Skechers. Та бүхэнд хөлийн хөдөлгөөнөөр нугарах Go Flex анхны гутлаа танилцуулж байна. Бид шинэлэг технологи бүхий дээд зэргийн уян GoGoMate ёогийн гутс мэт зөөлөн тухтай уловч болон хөлийн хөдөлгөөн бүрийг дагаж нугарах уул бүхий технологийн гайхамшигт хослуулан бүтээсэн. Бүхэл өдрийн турш таны хөл дэвтэхэн тав тухтай байдлыг мэдрүүлнэ. Улаанбаатар их дэлгүүрийн 3 дахь давхарт Skechers.